Сам байтугаа нөө эрхэм мөндөд үзэгчтэй Эрдэнэ төвлөрийн Эрдэнэ телевиз үзэгч та бүхэндээ Мегмар гаригийн мэдээллийн хөтөлбөрөй танилцуулахад бэлэн боллоо. За Эрдэнэ төвлөрийн баяжуулах фабрикийн өөрөө нунтаглах хэсгийн өргөтгөлийн барилга байгууламжийг 6-р сарын 20-нд хүлээн авснаас хойш баггүй хугацаа өнгөрлөө. За энэ хугацаанд өргөтгөлийн хүчин чадлын 95-97% ашиглаж үйлдвэрлэлээ явуулж байна. Үйлдвэрлэлийн тоног төхөөрөмжийг технологийн горимд оруулж жигд ажиллагаатай байлгахад баггүй хугацаа шаарддаг. Өөрөөр нунтаглах хэсгийн өргөтгөлийн тоног төхөөрөмжийн тохируулгын ажил төлөвлөгөөний дагуу хийгдэж байна. Өнөөдрийн байдлаар өргөтгөл бүрэн хүчин чадлынхаа 95-97% ашиглан ажиллаж, цагт 750-820 тонн хүдэр боловсруулж байгаа нь жилд цаа хүдэр боловсруултыг 6 сая тонноор нэмэгдүүлэх төслийн хүчин чадалд хүрч байгаа юм. Өдөр нунтаглалт хэмжээ зэрэг технологийн үзүүлэлтүүд төслийн хүчин чадалтай хүрч ажиллаж байгааг өргөтгөлийн төслийн удирдагч дэлгэр мэдээллээ. Тоног төхөөрөмжийн хувьд болохоор өнөөдөр бүх тоног төхөөрөмжүүд хэвэн ажиллаж байна. Технологийн үзүүлэлтүүд бол ерөнхийдөө бол бусад хуучин ажиллажсан 2 секцтэйгээ харьцуулахад бол үзүүлэлтийн хувьд бол тогтмол сайн байгаа. Тэ хөдрийн нөгөө нунтгалалт тэгээд нөгөө метал минерал юу яаж байгаа задлаж байгаа. Тэгэхээр ситовын характеристик гэдэг байж гэн нунтгалтын хэмжээ энэ интер нь бол одоо өнөөдөр бол бараг төслөх хүчин чадалд бол хүрдсэн явж байгаа. Өнөөдрийн жоохон хөлөгдөж байгаа ажил болохоор бол автоматжуулалтын тал дээр бол жоохон хөлөгдөж байна. Тэгээ автоматжуулалтын тал дээр бол одоо нөгөөд тоног төхөөрөмжийн маань суурилуулсан компани байгаа шин Найбу компани. Яг тоног төхөөрөмжийн автоматжуулалтын асуудлыг бол хятадын Бигрин компаниис байгаа. Тэгээ Бигримийн мэрэгжилтэнгүүд ирчихсэн, манай мэрэгжилтэнгүүдтэй нийлээд ингээд бүх автоматжуулалтынхаа системийн аналитикийг хийгээд бараг дуусч байна. 10 сарын 31-нд төлөөлөгч хэвстэй. Өөрөөр нунтаглах хэсгийн өргөтгөлийн тоног төхөөрөмжийн тохируулгын явцад гарч байгаа засвар үйлчлэгийг хятад улсын Найпу компани баталгаатай хугацааны хүрээнд хийж гүйцэтгэж байгаа юм. За өргөтгөл ашиглалтанд орсноор хүдэртэх металлын агуулга багассан, баяжуулагдах чанар нь төвөгтэй болсон өнөөгийн нөхцөлд товарын бүтээгдэхүүнийхээ хэмжээг өнөөдрийн төвшнгөөс бууруулахгүй байх нөхцөл бүрдэж байна. За энэхүү өргөтгөлийн хүрээнд барилга угсралтын томоохон хэмжээний ажил хийгдсэн нь цаашаа үйлдвэрлэлийн үр ашигийг нэмэгдүүлэх үндс суурь болсон юм. Эрдэнэ телевиз мэдээллийн хөтөлбөрийг сонгож үзэж байгаа үзэгч танд баярлалаа. За байгаль хамгаалал орон нутгаас сэдвт сарын аян орон даяар өрнөж байна. За намрын мод тариалалтанд бэлтгэж үйлдвэрийн цэг хилцсийн төлөөллөлүүд ерөнхий захирлын тушаалын дагуу энэ ажилд идэвхтэй оролцож байна. Уулуурхан үйлдвэрлэлийн хөгжлийн томоохон шалгуур нь байгаль орчинд өвзүүлж байгаа нөхөн сэргээлтийн ажил байдаг. Эрдэнэ төвлөрийн байгаль орчны хамгаалалт хилцэн 30 га газарт ногоон төвөл байгуулсан. За одоогийн байдлаар үйлдвэрийн ногоон төвөлд 2 жилийн хугацаанд 20 гаруй төрлийн 10,500 мод тариалсан байна. Энэ намрын мод тариалтанд 6 төрлийн 750 гаруй мод нэмж тариахаар төлөвлөжээ. Намрын мод тариалтын бэлтгэл ажлыг өнөөдрөөс эхэлж автоверийн байгууллагын ажиллагсад болон технологийн сургуулийн оюутнууд газар ухаж бэлтгэл хангалаа. За ингээд намрын мод тариалтын бэлтгэл өнөөдрөөс эхэлж байна. Тэгээ оюутнууд ТС оюутнууд ирж модныхоо нөхөх ухаад тэмдэглээгээ бид нар хийгээд тэгээд явагдчих юм хэл. Тэгэл ажил ерөнхийдөө эхлэн тушаал гарсан байгаа. Цэг хэсүүдийг идэвхтэй оролцоороо гэсэн тушаал гарсан байгаа. Тэрнийхээ дагуу одоо ерөнхийдөө эхнээс нь АТП-ийн Билазын хэсгээх нь ирээд 108 мод тарина гэдэг модныхоо нөхөх ухаа явсан. Төмөш төрөх нь. Технологийн сургуулиас 15 оюутан ирээд одоо нөхөө ахад бэлтэж байна. Тэгэл өндөр өнөө. Тэгэд 8:30 гээд ирсэн. Тэгээ одоо бараг 2-1 ирээд яваал. Нэг ангиас 2-3 хүүхд төрж байгаа. Бүх курсээс орж байгаа. 1-2-3-4. Өмнө хийжсэн болохоор бас гайг байна. Өглөөс бид эргэж гадар ухсан. Тэгээ яг тоогоос аваг байгаа. Тэгээ дажгүй. Бас байгаль л гэдэг бас тийм. Ээлтэй ногоон хөлмждэг өндөр тэгээд тас болж байгаа чадчихсан. Байгаль орчны хамгаалалт намрын уламжлалт аяныг 9-р сарын 28-наас 10-р сарын 28-ны хүртэл байгаль хамгаалал орон нутагт сэдвийн дор сарын хугацаатай зарласан. Тус аянд байгаль орчин ногоон хөгжил, аял жуулчлалын яамны харьяа орон нутагт үйл ажиллагаагаа явуулж байгаа аймаг, сав газрын цахиргаа, анги, төрийн болон төрийн бус байгууллагууд оролцож байна. Монгол Улсын найрамдлын сарын аян энэ сарын 9-нөөс эхэлнэ. За сарын аян эхэлж байгаатай холбогдуулан энэ жилийн онцлог зохион байгуулах үйл ажиллагааны талаар Оросын холбооны улсаас Эрдэнэ хотод суугаа ерөнхий консул сэтгүүлчдэд мэдээлэл хийлээ.
Занчлын үед найрамдлын сарын 55 жилийн өн чөлөөлөгтөө дэлт байгаасны 70 жилийн өдөрт огцож байгаагаар онцлог бөгөөд спорт соёл урлагийн байгууллага болон ерөнхий боловсролын сургуулиудтай хамтран ажиллана. Тодорхойлбол ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын дунд Сагсан бөмбөг болон Гар бөмбөгийн найрамдлын цомын тэмцээн, хоёр орны найрамдлын соёл хөгжлөг харуулсан түүхэн гэрэл зургийн үзэсгэлэн, Орос хэлний олимпиад зэрэг сурагчдын танин мэдхүйд мэдлэг олгох олон ажлууд хийхээр төлөвлөгдсөн байна. Энэ удаагийн Наримдл хамтын ажиллагааны өдрүүдийн онцлог гэвэл 55 дахь удаага зохион байгуулагдаж байгаа. Тэгээд энэ өмнө нь бол сарын ажиллагаа гэдэг нэртэйгээр явж байсан. Тэгээд бид яг хөө тэгж сар гэхлээр нэг бас нэг хуцааг хязгаарлаж байгаа юм шиг гэж бодоод тэгээд өдрүүд гэж нэрлэхээр болоод 30 жилдээ явж байна. Монголын Ахмад дайчдыг тэр дундаа Орхон аймгийн Ахмад дайчдыг мөн энэ ой зориулсан Ялтын ойн медалиар шагнасан байгаа. Тэгтээ энэ Оросын медаль мөн Монголын талын медалиар шагнасан. Мөн түншлэн Москва хотноо Ялтын ой зориулсан арга хэмжээ болоход Монгол улсын ерөнхийлөгч очиж бичлэн очиж оролцсон мөн Монголын зэргийн бүрэлдэхүүн Улан Талбайд Москвагийн Улан Талбайд болсон Ялтын парадд оролцсон байгаа. Тэнд бол бас манай хоёр орны ерөнхийлөгч нар уулзалт хийж бас хоёр талын хамтын ажиллагааг цаашид хөгжүүлэх замыг тодорхойлсон байгаа. Жил жилийн арга хэмжээ өөрийн онцлогтой байдаг. Энэ жилийн хувьд бол хоёр онцлог байгаа. Нэгдүгээрт нь энэ эх орны дайны ялалтын болоод чөлөөлөх дайны ялалтын 70 жилийн хой болж өнгөрсөн. Энэ хойнуудын арга хэмжээ бол маш өргөн хэмжээнд болсон, маш олон хүнийг амарсан. Ийм арга хэмжээ тэгэхээр хон дуслаж гисэн эднэртэй холбоотой арга хэмжээнд явагдах юм учраас. Хамгийн гол нь энийг ашиглаад бол бид энэ найрын томтын ажиллагаа тийм ээ. Энэ Монгол орны цэцэрлэг хөгжил, Эрдэнэ тотын цэцэрлэг хөгжил, Орхон аймгийн үүсгэл хөгжил энэ Оросын Монголын одоо ордын найрамдлын ажиллагаа ямар их үр гүйцэтгэснэ бид залуу үе хойч үе олон юмд ойлгуулах ажил хийх юм аа. Ийм чиглэлээр нэг ажил явуудах юм аа. Найрамдлын сараа энийг энэ жил Орос Монголын хамтын ажиллагаа нэртэйгээр тэмдэглэн өнгөрүүлнэ. Оросын албаны улсын ерөнхий консул Орхон аймгийн засаг дарга Эрдэнэдүүлдэр ерөнхий захирал нарын баталсан төлөвлөгөөний дагуу хоёр чиглэлээр 30 гаруй ажил хийхээр төлөвлөж байна. Найрамдлын сарын нээлт энэ сарын 9-ний өдөр Уурхайчин соёлын ордонд болно. Анхаарлаа хандуулж байгаа үзэгч танд баярлалаа. За Эрдэнэдүүлдрийн дулааны цахилгаан станц өвлжилтийн бэлтгэлээ бүрэн хангаж цахилгаан дулааны эрчим хүчээ цех нэгжүүдэд түгээж байна. За мөн үйлдвэрлэлийн хэвэн үйл ажиллагаандаа нөлөөлөлгүйгээр 322 сая төгрөгийн хэмнэлттэй ажиллажээ. Өнгөтпиталын үн дэлхийн зах зээлд буурсан тоолбогдлоо Эрдэнэдүүлдрийн цех нэгжүүд компанийн бүх шатанд үйлдвэрлэлийн хэвийн үйл ажиллагаанд нөлөөлөхгүйгээр хэмнэлтийн гормоор ажиллаж байгаа. За үйлдвэрийн дулааны цахилгаан станц хямралын эсрэг төлөвлөгөө гаргаж материалын зардал болон цалингийн сангийн хэмнэлт гаргажээ. Үүний үр дүнд эхний 8 сарын байдлаар 322 сая төгрөгийн хэмнэлттэй ажилласан байна. Шингэн түлш, мазутын оронд ажилласан масл ашиглаж, за өвлийн бэлтгэл ажилтай холбоотой жил бүр гэрээгээр ажилтаа авч ажилуулдаг байсны орондоо дотоод нөөц бололцоогоор өөрсдийн хүчээр бэлтгэл ажиллагаа хийжээ. Жил болгон ер нь нэг хавар бол 5 сарын нэгэн хавцаа хаагаад намар бол нэг 10 сарын нэгэн хавцаа үлдвэрт тулагдгийг. Тэгээ энэ жил бол яг цагаараа байдлаас болоод 9 сарын 28-нд дулаанаа бол бид нэр өгж эхэлсэн. Тэр график төлөвлөгөөний дагуу бол нэг 3 хоногтой багтааж өгдгийг. Тэгээ ямар ч байсан айлд төрлийн хүндрэл асуудал гарал үүгээр бас 3 хоногтой багтааж өлтрийнхөө бүх цэг хэсгүүд бол дулаан огцсон одоо жигтэр цэв явж байгаа. Өвлийн бэлтгэлийн талаар бол яг график төлөвлөгөө ажлууд бол хийгдэж байгаа. Өөрсний татаа авалт бол одоо бол манай эсклад нэг 70,000 орчим тонн өрс байна. Энэ үл үнийн 3 сар гарны нөөц он гартлах нөхцөл гэсэн үг л дээ.
Эрдэнэ үйлдвэрийн дулааны станц цахилгаан үйлдвэрлэж үйлдвэрлэлээ өргөтгснөөр жилд 5 мегаватт цахилгаан эрчим хүч үйлдвэрлэж байгаа. За энэ эрчим хүчээр өөрсдийн дотоодын хэрэгцээг бүрэн хангахаас гадна эрсдэл компани геолог хайгуулын анги, засвар механикийн завод, шим технологи Эрдмийн компаниг эрчим хүчээр хангадаг. За сүүлийн жилүүдэд цахилгааны үн тасралтгүй нэмэгдэж байгаа энэ нөхцөл тус станцын цахилгаан эрчим хүчний үйлдвэрлэл нь Эрдэнэ үйлдвэрт эдийн засгийн үр ашгийг авчирч байна. За дулааны цахилгаан станц нь жилд 22 тэрбум төгрөгийн дулаан, 6 орчим тэрбум төгрөгийн цахилгаан эрчим хүч үйлдвэрлэдэг. За мөн тус станцад хоёрдах шатны өргөтгөл хийгдэж 48 мегаватт цахилгаан эрчим хүч нэмж үйлдвэрлэн зангиснаар Эрдэнэ үйлдвэрийн цахилгаан эрчим хүчний хэрэглээний 50 хүртэлх хувийг үйлдвэрлэх боломжтой болох юм а. Одоогоор Хятад улсын Харбин Electric International компанитай өргөтгөлийн ажил гүйцэтгэх гэрээ байгуулагдсан, зураг төсөл нь боловсруулагдж байна. Эрдэнэ үйлдвэрийн гэрээ цагдаагийн хилцсийн хэрэгжүүлж байгаа ажил, сургалт, сурталчилгаа болон сүүлийн үеийн мэдээллийг манай сэтгүүлч бэлтгэсэн байна. Эрдэнэ үйлдвэрийн гэрээ цагдаагийн хилцээ санаачлан иргэд олон нийтийн гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх асуултуудыг цэг хилцүүдэд шатараатай зохион байгуулж байна. Гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх талаар өнгөрсөн 7 хоногт цагдаагийн засгийн дарга Дэд Хурандаа Оюун Баяр үйлдвэрийн хуулийн хилцээстэй хамтран хулгайн гэмт хэрэг болон оюу чулуутай холбоотой гэмт хэрэг зөрчлийн талаар хүдрийн ил урхаа авт тээврийн байгууллагын ажилчдад яриа танилцуулах хийсэн. Мөн үйлдвэрийн захиргааны байранд цагдаагийн засгийн 4 албан хаагч 24 цагаар харуул хамгаалалтын үүрэг гүйцэтгэж байхад согтурал хундаа хэрэгэлсэн үйдээ нэвтрэх гэсэн хоёр иргэнийг буцаажээ. Түншлэн үйлдвэрийн объектуудыг хамгаалахад 47 харуул, Орхон аймгийн ус хангамжийн их үүсвэрийг хамгаалахад бие бүрэлдэхүүн тамилан ажиллаж байна. Эхний 9 сарын байдлаар гарсан гэмт хэргийг өнгөрсөн онтой харьцуулж судалгаа гаргасан. Өнгөрсөн оны 9 сард 9 гэмт хэрэг гарсан байсан. Үүнд 8 хүн холбогдож шалгагдсан. Энэ жил бол 9 гэмт хэрэгт 9 хүн холбогдож шалгагдж байна. Энэс гол анхаарал татж байгаа нь болохоор одоо хулгай гэмт хэрэг 3, хөдөлмөр аюулгүй байдлын тухай хууль тогтоомж өртсөн 2, ийм 5 хэрэг гол нь анхаарал татж байна. Бусд нь болохоор яг бусдын хэтрэнгээгч авших, үргэлжлүүлэх, бусдыг гүтгэх, тээр хэрэгсэл хөдөлгөөний аюулгүй байдлын дүрм журамж өрчих гэсэн ийм 4 хэрэг гарсан байгаа. Энэ хулгай 3 хэрэг нь болохоор одоо иргэдийн бас өөрсдийнх нь анхаарал боломжгүй, сонсромжгүй байдлаас болж бас хулгай гэмт хэрэг гарч байгаа нь бас анхаарал татж байгаа. Энэ 3 хулгай хэрэгээс болохоор 2 нь бол үнтэй гар утснуудаа өөрсдөө анхаарал боломжгүй байдлаас хулгай талдсан, хараа ялдгүй орхисноос ийм 2 хэрэг гарсан шалгаж байна. Энэ албаагчудаа бид нар цэх хэсгүүдэд хуваарлж, гинтэн болон хэсэгчлсэн шалгалтыг хийж байна. 1-р, 2-р одоо офицерууд бас гинтэргээс үржсэн сэргийлэх талаар цэх хэсгүүдэд санал авч, хулгай гинтэргээс үржсэн сэргийлэх, хөдөлмөр аюулгүй байдлыг хангах энэ чиглэлээр бас хичээл сургалтуудыг тогтмол явуулж. Орхон аймаг дахь цагдаагийн газраас төлөвлөгөө гарган явуулж байгаа тамхины хяналт тусгай арга хэмжээний хүрээнд үйлдвэрийн цэг нэгжүүдийн тамхины цэгийн судалгаа гарган тамхины хяналтын тухай хууланд хяналт тавин ажиллаж байна. Мөн өнгөрөх 7 хоногт гэрээ цагдаагийн хилцэн замын цагдаагийн зохицуулагч цагдаагийн Ахмад Батсингэлд зам тээврийн ослын талаарх 7 мэдээлэл иржээ. Монгол улсын замын хөдөлгөөний дүрм зөрчсөн 3 жолоочд мөнгөн тургуул тавьж 3 жолоочийн эрхийг 6 сараас 2 жил хүртэлх хугацаагаар хасч иргэдэд өчирсөн хохирлыг нөхөн төлүүлж нэг гомдол мэдээллийг өгийн хэрэг үүсгэхээс татгалзах санал прокурорын газар хургуулсан байна. Анхаарал хандуулж байгаа хүлэгчтэнд баярлалаа. За модерн намаацын Орхон аймаг дахь сүлжээ ресторан 5 нас хүрлээ. За 5 жилийн ойг тохиолдуулан ажлын амжилтаараа манлайлсан тус рестораны шилдэг ажилчид аймгийн засаг даргын шагналаар шагнагдлаа. Модерн намаацын Орхон аймаг дахь сүлжээ ресторан 2010 онд анх байгуулагдаж, Монгол үндэсний уламжлалт хоолыг орчин үеийн технологиор бэлтгэж боловсруулан, гадаад дотоодын зочдод өөрийн орны соёлын үнэт уламжлалыг дэлгэн таниулах Монгол хоолны ресторанийг нээж үйл ажиллагаагаа эхэлж байсан бол энэ жил 5 жилийнхээ ойтой залгаж байна. Ажлын амжилтаараа манлайсан тус ресторанын шилдэг ажилчдыг аймгийн засаг даргын хүндэт жуугчиг аймгийн хүндэт тэмдгээр шагналаа. Би энэ байгууллагад анх нэгтгэлтэн ажиллаад одоо 5 жил болж байна. Тэгээд үндтэй шагнал авсандаа маш их баяртай байна. Тэгээд хамт олондоо баярын мэнд хүргэе 5 жилийн ойн баярын Эрдэнэтийн ард хэрэгтэд бас баярын мэнд хүргэе. Би модерн намаац ресторанд ерөнхий менежер ажилладаг. Анх нэгтгэлтэн сахалтад үдийн хүртэл ажиллаж байна. Тэгээд үдийн хүртэл бидэнтэй хамт байсан бас эрдэнчүүдэд бас баярлалаа гэж хэлье. Мөн хамт олондоо бас баярын мэнд хүргэе. За би модерн намаац ресторан тогооч ажилтаа тэгээд одоо 5 жил ажиллаж байгаа. Тэгээд ажлынхандаа ажлын амжилт хүсье. Сэтгэл маш өндөр байна. Би энэ компанид анх үүсгэж байгуулахаас эхлээд ажилд орсон.
За ингээд энэ ташрамд намаацийн сүлжээний Эрдэнэ салбарын хамт олонд 5 жилийн ойн баярын мэндийг хүргэе. Тэгээд ажилт нь цаашд нь өндрөөс өндөр амжилт хүсье ёо. Модерн намац сүлжээ ресторан нь нэг удаадаа 80-100 хүн хүлээ авах хүчин чадалтай 5 тухтай тохилог орчин бүрдүүлсэн 4-6 хүний 6 VIP өрөөнүүдэд тухлаж 99 нэр төрлийн Монгол Европ хоол таны хүсэн газарт нь хүргэж өгөх пицца, чикен, халуун хоолоор үйлчилж байна. Мөн үйлчлүүлэгчдэд зориулан гэр бүлийн болон бэлгийн картыг гаргаад байна. Намрын ургац зураалтын өдрүүд эхэлж байгаатай холбогдуулан намацийн сүлжээ ресторанууд эх орондоо тарьж ургуулсан шинэ ургацын хүсний ногоог ашиглан үйлчлүүлэгч нартай зориулан органик бүтээгдэхүүнээр хийсэн зөв хоолтой аян болох Food Festival хоолны баярыг зохион байгуулж байна. Тус баяр 9-р сарын 15-наас 10-р сарын 15-ны хооронд зохион байгуулагдана. Эрдэнчүүд та бүхнийг урьж байна. Улс орон болон дэлхийд дахин дүрэнсэн онцлог үйл явдлын мэдээллийг цахим хуудаснаас хамтдаа сөгцгөөе. Элэгний вирусын хөнгөлтийн эмчилгээнд 5,000 хүнийг хамруулна. Элгийн вирусын эсрэг тианофавримиг нийт 5,000 хөнгөлтөө өнөр олохоор болсон байна. Өөрөөр хэлбэл элгийн вирустэй иргэд сарын эми эмчилгээг 30,000 төгрөгөөр худалдаа авах юм байна. Америкийн нэгэн улсын эм үйлдвэрлэгч компани Монголын элгийн эмгэг судлалын холбоо Хайфи Вирата сонирхлооны төв хамтран элгийн вирусын эсрэг амжиргааны төслийг эхлүүлснээ зарласан байна. Ингэхдээ өрхийн амжиргааны төвшний 1-6 төвшингийн өрхөнд амьдарч байгаа вирустэй иргэдийг хамруулах юм. Нийгмийн халамж үйлчилгээний газар энэ тал дээр хамтран ажиллах бөгөөд иргэд эмчилгээнд хамрагдхаас өмнө 11 төрлийн шинжилгээг өгсөн байх ёстой юм байна. 11 төрлийн шинжилгээнээс дүүргийн эмнэлэг даатгалаар өгч болохыг нь хасаад үлдсэн шинжилгээг хувийн лабораторид хамгийн хямд зардлаар өгнө гэж тооцоход 300 орчим мянган төгрөг болох юм байна. Тианофавр эмийг манай улсад албан ёсны эрхтээ зарж байгаа Омбол эм ханган нийлүүлэг төвд 1 сарын хэрэглийн 58,000 төгрөгөөр зарж байгаа бөгөөд төслийн хүрээнд 30,000 төгрөгөөр худалдаалах юм байна. 2020 он гэхэд өөрийгөө жолооддог такси үйлчилгээнд нэвтэрнэ. Өөрийгөө жолооддог машины уралдаанд шинэхэн өрсөлдөгч орж ирлээ. Гэхдээ тэд илүү том зориг өөртөлсөн байна. Робот такси компани 2016 оноос эхлэн өөрийгөө жолооддог машиныг такси үйлчилгээнд нэвтрүүлэх туршилтаа эхлүүлэх гинэ. Харин энэ туршилт амжилттай болбол 2020 он буюу Токиогийн зуны олимпиадад зэрэгцэн ямар ч хүний оролцоогүй машинууд такси үйлчилгээнд нэвтрэх юм байна. Эхний туршилт Токиотын өмнөд хэсэгт зорчигчдын гэрээс нь хүнсний дэлгүүр, буцаад гэрт нь хүрэх гэсэн замаар явж эхлэх юм байна. Робот такси компани эхний зорилго нь хөгшин настай хүмүүст хамгийн тохиромжтой тээврийн хэрэгслийг нэвтрүүлэх явдал юм. Учир нь Японы улс дэлхийн хамгийн олон өндөр настантай улс бөгөөд тэдний амьдралыг бусдын оролцоогүйгээр шийдвэрлэх нэн тэргүүний асуудал болж байна. Босогчд полимер хотог 2000 жилийн түүхтэй соёлын үеийг устгасан байна. Исламын улс алан хятах бүлэглэл хүн төрлөختний соёл өргөжлийн өлгийн нутгуудын нэг Сэрийн Паламер хотог 2000 жилийн түүхтэй соёлын үеийг устгасан байна. Тодорхойлбол хитаврагчид манай эртний 2-р зууны үед хамаарах Ялтын хаалгыг сүйтгэлээ химэн Сэрийн музейнууд болон эртний үн тусгалуудыг хариуцсан газрын дарга Абдулла Крем мэдэгдсэн байна. Ялалтын хаалгаг сүйтгэсэн түүхийн хувьд маш том гарс. Олон улсын байгууллага яралтай арга хэмжээ авахгүй эртний түүхт полимер хот газрын хөрснөөс арчигдах нь мэнэгж тэрээр хэлсэн байна. Босогчд хаалгыг сүйтгэхийн тулд маш их хэмжээний тесрэг бөмбөг ашигласан гэж орон нутгийн их сурвалж мэдээлж байна. Эртний полимер хот руу нэвтрэх үүд гэгддэг тус хаалга нь ихээхэн ач холбогдлыг өөртөө агуулдаг бөгөөд хотын хамгийн үзүүштэй дурсгалын нэг байж байна. Германд бүх анх шатны эрүүл мэндийн үйлчилгээ үн төлбөргүй. 1881 онд Германд эрүүл мэндийн даатгалын салбар шинчилсэн юм. Үүнээс хойш тус улсын хууль засны дагуу тодорхой хэмжээний орлоготой ажилчин болон тэдний гэр бүл эрүүл мэндийн даатгалд заавал хамрагдах ёстой гинэ. Эрүүл мэндийн даатгалын үйл ажиллагааг Герман улсын болон хувийн хэвшлийн 150 байгууллага өрсөлдөөний зарчмаар эрхэлдэг. Германы хүн амын дийлэнх хэсэг буюу 90 гаруй хувь нь төрийн эрүүл мэндийн даатгалд хамрагдсан бол 10 гаруй хувь нь хувийн даатгалын үйлчилгээг авдаг. Түүнчлэн ямар ч орлого их усүргүй иргэдэд тухайлбал хоёр
тухайс төрийн эрүүл мэндийн даатгалын үйлчлэгийн төлөвлөгөө байна. Тухайн иргэний жилийн орлогын нийт хэмжээ улсын эрүүл мэндийн даатгалын төлбөрөөс их бол заавал улсын эрүүл мэндийн даатгалын системд хамрагдах албагүй гинэ. Иймээс хууль тогтоогчдод улсын эрүүл мэндийн даатгалд айл болох олон хүнийг хамруулахын тулд төлбөрөө нэмдэг гинэ. Тухайлбал жилд 54,900 евроогоос дээш орлоготой иргэн эрүүл мэндийн даатгалд хамрагдах эсэх хамрагдвал төрийн болон хувийн даатгалын аль нэг нь өөрөө сонгох хэрэгтэй байдаг. Си Цзиньпин цөхөр бэргийн хүсэлтийг хүлээн авсангу. Хятадын удирдлага Си Цзиньпин удахгүй төрөх Окиндо Хятад нэр хүйгүүлсэн цөхөр бэргийн гуйлтыг хүлээн авахаас татгалцсан байна. Си Цзиньпин Facebook сахим сүлжээг үндэслэгчдийн энэ хүсэлтэнд үгүй гэж хариуллаад энэ бол маш том хариуцлага хэмээн тайлбарсан байна. Цөхөр бэрэг Хятадын удирдлагчтай ерөнхийлөгч Обамагийн зохион байгуулсан хүлээн авалтын үеэр буюу өнгөрсөн сарын 25-ны өдөр уулзаж ярилцсан. Цөхөр бэрэг 2010 оноос Хятад хэл судалж эхэлсэн бөгөөд 2014 онд Бээжинд дэх Цинхуа их сургуульд үг хэлэхдээ Хятадаар чөлөөтэй ярьдаг гэдгээ олон нийтэд харуулсан юм. Хятад Facebook сайт ашиглахыг 2009 оноос хоригдсан байдаг. Учир нь Шинжааны бус нутагдах эсрэг хүчнийхэн тус сайтын тусламжтайгаар Урумчи хотны эрх баригчдын эсрэг тэмцэл өрнүүлсэн хэмээн Хятадын эрх баригчид үздэг. Арван хоёрдугаар сард нутгийн ихэнх хэсэгт олон жилийн дундажаас ахиус асарна. Ерөнхий сайхан байлиг улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанд 2015-2016 оны өвжилтийн бэлтгэлийг хангах ажлын явцын талаар танилцууллаа. Тэрээр дэлхийд даяар уур амьсгалын өөрчлөлт эрчимтэй явагдаж байна. Олон жилийн цагаагаарын хандлагаас харахад бичин жил хөдөөж хуу ялангуяа мал аж ахуйн өвжилтөнд хүндрэл учруулж эхэлсэн. Энэ бүхний харгалзан засгийн газраас өвжилтийн бэлтгэлийг хангахад онцгой анхаарч байна. Засгийн газар 2015 оны 7-р сарын 7-ны өдрийн хуралдаанаар 2015-2016 оны өвжилтийн бэлтгэлийг хангах зарим арга хэмжээний асуудлыг хилцсэн. Төвс өрн газрын 2015-2016 оны өвжилтийн бэлтгэл ажлыг хангах зарим арга хэмжээний тухай 293 дугаар тогтоолыг баталсан байна. Өвжилтийн бэлтгэл ажлыг хангахан хэрэгжүүлэх ажлыг бүх шатнд эрчимтэй зохион байгуулж ажиллаж байна. Улс агуурын мэдээлэлс үзвэл энэ намар өвлийн эхний сарын цагаагаарын байдал тогтвортой бос байх юм байна. Одоо үзэгчд тав хүн хотуудын ойрын 3 хоногийн цаг агарын өөрчлөсөн мэдээг хүлээн авна.
Эрдэнэ өдрийн Эрдэнэ телевиз үзэгчдийн тав хүндээ Мигмар гарагийн мэдээлэл өдрөөр танилцууллаа. Анхаарал мөцсөн үзэгч тав хүндээ баярлалаа. Тав хүний маргаашийн ажил үйлсэд амжилт хүсье. Баярлалаа.